За, let's go. 50 fracture case. Инг бүр gold бат унана одоо. Үнэн зөв болчихсон шүү дээ. The gold, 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 gold. Gold, gold, gold. Bye, have a great day. Yeah. Яг энэ мөчөд бүх хүмүүс итгэл найдвараа алдчих үед. Purple. Okay. Pink bara. Oh, factory nevoy. Factory nevoy. How much is it? Ooh, $12 profit, profit. Я нэг дигэл суулчаач. Yeah, our stat tractor, rarer than a knife гэдэг юм шиг. Stat tractor red бол rarer than a knife гэсэн үг аа. Тэ? Ана мол яах ахын үг өстэй. Got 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 got. За сүсгэлээ болчих шүү. Одоо үсээ хусах хэрэгтэй байна. Шах гэдэ. You got this man. You got this. I believe in you. We believe. Got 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 got. Yeah. Захлаад өгөлтөө сайхан. Алло чат бүгдөө сайхан сүсгэлэр. Лбондор оо гол оо юу яд ин те амено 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 ланчире бидний найз баяж чи бол бид нар цсэн баяж чи гэсэн үг алив баг анх удаа улаан өнгөрлөө шүү дээ ашгүй дээгэл шүү дээ шууд дээгэл за одоо шүү өнгөрөө шүү дээ одоо ягаа биш олбар юу лээ перпл чи юу гэдгүүлээ монголоор үзмэ ягаа үзмэ ягаа Тэгэж өзмө яга яг явсны дараа шаач. Колта би мэдэрч энэ колт онцоц батат. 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 Шоу дискелетон фейдэ. Батат. Оват харж байна. Харж байна харж. Fuck this. Чи чи скаутер бүр алхан дэ. Энэ баг плот болгоно онц идэх үү гэсэн. Голд. За болч. За одоо хэлээ шүү. Одоо одоо ягаан. Биш ээ, ягаан билүү? Ягаан. Одоо ягаан. Тэгээд дуулаа. Тэгээд голд. Тин чи ингээ голд гэж чинхтэй тахын ягаан бохгүй юу баруу. Чи яг л ингээд нүб бүр ингээд you go мэдгүй гай шиг бай. Бити эргүүл. Хизээч нүб гай хизээч cook open их гүгшэн. Зүгээр ингээд unlock дараа л юуч бити хөдлөг. Тэгээд ингээд суг юу болоод байгаа юм бол гайх ингээд. Оо. Оо яад вэ? Яач юу? Оо юу болоод байна? Улаатэн яад байна? Оо, оо, ямар гоё ски бай. Let's go! Эс чи 553? Oh my god. Оо. За тэгээ чи яг үржлэл. Гейбэн сонсож байгаа. Микрофон дээр ингээд амсгал. Гэт. За ойрхон байна да. Дайч боо. Залбир шүү сайхан. Арт түмний хүчтэй штэ. Бүгдөө талбай дээр чагсааж юу басны санаж байгаа сте. Юу ч болоогүй шүү. Хит вэ ингээ хитгэн үү? Өчтгэн. Хоол шишэт нэр юм уу? Ямар хурдан амьдрал өрнөд нэ авста. Оо! Яа! Цаан дэхэж яхав бисэн. Дуу тавьсан мөч юу? Дуу дуу дутаад байгаа юм шүү. Зүрэг мэн. Намайг чи чамаг дэмжих дуу тавьсан. Nice. Оф. Бид нар залбирч байгаа ш. Amen. Amen. Damage. Let's fucking go. Ойш хөстөө ма ойшсон. Let's go. Blue. Go. Blue. Blue. Fuck you. Blue. Яа! Амено. Би хаа цагаас ташиж гэж боо. Дэ. Маскидоо. Аа, тол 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 тол. Та нар тохирсон гişэж нөөрийгөө асаад байгаа мөш. Та нар тохирсон гişэж. Боос. Стат трак. Фэкчурд.
$12 дахиад. За one case. One knife. Gold. Чи gold гихгүй gold гэдэг штэ чи. Бизон кейс 2 он зүгээр дагнаж штэ. Өнөхтэй. Өнөхтэй. Oh my god. Оо, порхо би. Аруу хоёр эсэс чи байдаг шүү. Бро. Жидик татчих сая. 100 мөг татлаа. 50. 50 уу? 60 уу? 50. 50 дэгээ тэгээд 60. За, бөө. 60. 10 юу байгаа бөө те. Наа сайн биш тий. Fake tested. Дөөж, чамд хэдий ягаан байна? 3 ягаан байгаа юм биш үү? 3 ягаан. 4 ягаан. Дөрөв ягаан биш. Чи чам чи дахиад мөнгө хийгээд дахиад 6 ягаан авч байгаа шах юм шүү. Наа чи өөр кейс нэх шт нэрэ. Наа чин coin flip. За let's fucking go. Амено. Яа, цааж. Хөй. Нүрийг юм ааш. Стах. Йоо. Nice. Full test. How much? $57. Nice. Уурт уу? Nice. Profit үстэ. За яндаа мондон одоо тий нэг ирж мэрвэл өнөөдөр л төгсөөгийн өдөр дөө. Өнөөдөр л төгсөөгийн өдөр дөө нэрэ. 8 нот цигэр өгдөг. Тэг юм уу? Тий, чүгнэл яг нөгөө юм гэсэн. Намаг бодлоо яндаа тайлаа. Жаргалтай залуу хэрэг атдаг харцгаа ярь тий. Яа, улаа өнгөрч ий нөө могэн бро. Тэ нөгөө мёгийн утга утга унагаадаг кейс. Одоо нөгөө миний ашиглаад байгаа утга. Угүй шүү дээ, би призма 2-оос унагасан шүү дээ. Амжилт. Амжилт гэсэрээ. Gold. Яа, баг ятерээс. Өнгөрлөө шүү дээ. Оо. Йоо. $4. Ягаан нэг унагацсан. Яа, энэ. Төгс энэ төгсөөд хэлье. Төгсөө чи ерөөсөө над ком носох холт. Тэггүй л голд унлаа. Бүр нэг тийм ямар зүлд. Ямар ямар байсан гэсэн. Төгсөө чи ерөөсөө над ком носох холт. Тэггүй л голд унлаа. Гэтэ нэр гэсэн үнэ. Нэр гэсэн үнэ. Нэр гэсэн үнэ. Яачаа? Яачаа? Яачаа гээ. Би хапу хацаа эргэлцэрч. Хацаа эргэлцээч төгс. Аз эргэлсэн юм уу яа? Гэвь хачаатаа нэл хилээдэн ш танд. Хоёр буу наа. Come on, жохон. Жохон армач байл танд. Хацаа эргэлцэн гэтгсэн юм шээ. За энэ шээ сууч. Ичээд энэ маа. Гэвь зүгээр. Гэвь зүгээр. За камера бүжиж гүм хэлж гүм. Бүжиж гүм. Яа, яам дээ. Дахиад нэг. Хүмүүс тэгээд хасах л үү тийм. За. Би жижиг юм бол чадсан уу? За төгсөө байхгүй гадар алив голд унагаадах. Яа, тэгвэл төгсөөд бүр хийх үг бэлэн байгаадах хэвээр. Яна агааг явахаар бүр азгүй байгаа юм биш үү? Нэ. Юмс нь юм унд юм уу? Унлгүй байт юм байла. Бүр чи $100,000 хүртэл унах боломжтой бороо. $5-оос үнэхээр азтай бол $100,000 та болно. 100,000 байхгүй хөө шаач. Кейс татчихтай сэсрэе гараа юу үсэе юу? Тэгээ юу? Гараа юу үсэе юу гэнэ? Кейс сэсрэг гээд нэг нь хэлсэн шүү дээ. Гараа юу үсэе үсээ сэсрэх юм уу? Инээ суу та. А маамса сэсрэе. Маамса сэсрэхээр бас яа дий? Яасан юм бэ? Маамса сэсрэх юм гэдэх нь. За, хэсэж болно. Найз байхаа болцоо би мьёто найз биш дугасаа. Мьёто амьдралдаа найзлаа бүгд амчаа. Мьёо ч зөвөр миний ажлын хамтрагч гэдэг амчаа. Тэ манай төрсөн хэлж байх тээ. Нари говд орсон юм. Волоронто сүгэн угаасаа говд гэсэн юм шиг үлээ. Бит бро. Оо май гад. Тимука. Яа би унчлаа гэж бодсон шьд. Харин дээслэл гэж бодлоо шьд. Чамаас олон пепл унгаачаад байж тээ гэсэн үг. Сэтгэл принт стрим уу. Би энэний өмнө унагаж утсан. За. Би хүн хутглаад энийг хожиж утсан. Мэшэн амжилт зэний скинээс одоо 3 байсан. Одоо энэ 4 утга. За.
Тийм дөрвийг хараад. Одоо энэ дөрөвт энэ. Насгүй шүү дээ. Скаф он шүү дээ. За. Яа, маш онгш. Кэш. Нэг юм унаш, нэг юм унаш. Ямар хөвчтэй юм. Хүүрүүд байх юм. Яна. Дитэс яа гартуулт шүү дээ. Аа шах. Таарчтай байл. Таарчтай хоёул олтоод их шасхаа мөй. Энэ хоёр яасан илүү үнтэй харцгаа. Амга орхиж байгаа. Энэ хоёр яасан үнтэй харцгаа гэж шийдэж. Энэ 2009. Яа, тийм тийм шиг. Яа. Хойло муураад оруулъя. Муур болохоор манай муур амар азтай. Тэгээ муур нь баг азтай шат байсан. Муур нь аддикт болчихсон шүү. Комбира асац дарчдаг шээс. Дарчдаг шээс.